Гэхдээ энэ өдрийн минь төргийа. Тэгээ өнгөрсөн хугацаанд Монгол улс бол бас өндөржүүлсэн бэлэн байдалд олон сар ажилласан. За энэ хугацаанд бол одоо маш олон хүний нуруун дээр одоо энэ ачаа үүрэгцээ. Тэгэхээр юуны өмнө би бас энд ажилласан сайн ажилласан хүмүүстээ бас баярласнаа. Илэрхийлэх нь зүйтэй баха гэж бодож байна. Эмч нар байна, цагдаагийн байгууллага байна, онцгой байдлын ажилтнууд байна, хорооныхан. За тэгэл энэ хог тээврийн компани хүнсний үйлдвэр гэдэг бүх олон одоо чиглэлийн хүмүүс бол зөвхөн өөрсдөө эрсдэлд орохоос үл хамааран энэ иргэнийхээ үүргийг сайн биелүүлж байгаа. Над руу одоо ганц хоёр хүмүүс ярьж байна л да. Хуучаа хамт ажиллаж дараа эрсдлээ бодоод хоёр хүүхдээ цоочлоод явж байна. Эрсдлээ бодоод гэртээ сумаар бахи. Гэтэл одоо ингээд заавал ажиллах болчлоо гэдээ ингээд ярьж байгаа маш олон хүмүүс байна. Тэгэхээр энэ хүмүүстээ бас бид нар урам өгөх ёстой. Хүн гэж харах хэвээр энэ хүмүүсээ үргэлж одоо дэмжиж урмаа өгөөр бас ивэж явах хэвээр шүү гэж хэлж байна. За асуултанд оръё. За өчигдөр ерөнхий сайд олон нийтэд хандаж үг хэллээ. Тэгээ энийг бол Монгол улсын иргэн бүр ер нь ингээд сонсож анхааралтай сонссон. За 10 сар бид нар бүсэлтэнд байлаа. Одоо гардан тулаанд орохоос өөр аргагүй боллоо гэсэн ийм үг хэлж байгаа. Би бол энийг маш хариуцлагагүй гэж бодож байна. Ямар байлдаантай кино ярьж байгаа ш. Өнөөдөр гинт нэг шин газар хөдлөөгүй шүү. Газар хөдлөлт болоогүй. Гинт нэг шин энэ аюул учраагүй. Бид нар сүүлийн 10 сар тасралтгүй ковидын тухай ярьж байгаа. Засгийн газар өнгөрсөн хугацаанд 5.1 их 80 төгрөгийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гэж зарлсан байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 9.9%-тай тэнцэх мөнгийг ковид гэд бид нар зарлагцсан гэсэн. Энэ мөнгө юун зарцуулсан? Гадны байгууллагуудаас 1.9 цаг тус нэмэлт мөнгө авах уу? Нэмэлт мөнгө. Захам уралдааны дэг асуулт асуух хугацаа 2 минутаас илүүгүй, хариулт тайлбар хангалтгүй гэж үзвэл гишүүний сандар 1 минутаас илүүгүй байхаар нэмэлт асууж тайлбар тавих болно. Үг хэлэх хугацаа 3 минутаас илүүгүй байхад тогтоно гэж. Нам хэвшлийн бүлэг гишүүд шаарлахтай гэж үзвэл сандаа нэгтгэн асуулт асууж сандаа илэрхийлж болно гэж. За одон туяа гэж. За тэгвэл цаг бага учраас гол асуудалд орё. Бид нэр төсөв батлахад олон удаа хэлсэн. 20 оны төсвийн тодтол 21 оны төсөвдэр цар тахлын үеийн хямралын үед төсөв баталж байна шүү гэдгийг олон удаа хэлсэн. Олон тоо баримтаар хэлсэн. Засгийн газар тоогоогүй, энэ улсын хурлын гишүүд тоогоогүй. Яагаад бид нар өнөөдөр гинт ийм байдалд орсон юм шиг ингэж асуудалд хандж байгаа юм бэ? Тэр олон музейгээ болоош, тэр олон фонтана болоош гэдгийг ямар ч эдийн засгийн мэдлэггүй хүн хүртэл хэлээд байсан шүү. Сошиалор бичээд байсан, хилээд байсан, анхааруулад байсан. Тэгтэл нэг ч төгрөг тавиагүй. Жидүүд нэг ч төгрөг واخхгүй, аж ахуй нэгжүүдэд дэмжихэд нэг ч төгрөг واخхгүй. Тэгээ өнөөдөр мөнгөний бодлого дахиад яриа гэж сууж байгаа ийм хариуцлагагүй бол байж яж болохгүй. Тэгэхээр энэ их мөнгө, энэ их зарцуулт бүгд ковидын бэлтгэл зарцуулагдсан байх хэвээр. Энийг өнөөдөр хариуцлагатайгаар бид нар бэлэн байдал байж явах хэвээр. Улсын онцгой комист энэ бэлэн байдлын төлөв Улсын онцгой комист бүлэн байдлын төлөвлөгөө байна уу гэж. 80 дугаар микрофон. Судбаатар сайд. Янгуугийн судбаатар. Асуулт нь 3 минут. Коронавирус халдварын сар тахлаас сурчин сэргийлэх хариу арга хэмжээний эсвэртик төлөвлөгөөгээд 3 сард батлсан ийм төлөвлөлт төлөвлөгөөнүүд байгаа. Салбар болгон дээр бид нэр гамшиг хамгаалах улсын албадаг 17 салбарт байгуулж энэний дагуу хариу арга хэмжээний одоо төлөвлөгөө эсвэртик төлөвлөлтүүд бүгдийг хийгдсэн байж байгаа. Ер нь бол эрүүл мэндийн салбарын бэлэн байдал за бусад салбарын бэлэн байдлыг хангах чиглэлээр бол бас тодорхой арга хэмжээнүүд хийгдсэн. Энэ зүйлүүд бол бүгд бэлэн байж байгаа гэдгийг та бүхэндээ хэлээ. Энэний дагуу арга хэмжээнүүд авагдаж байгаа. Арга хэмжээ төлөвлөлтийнхөө дагуу яг одоо энэ байх ёстой арга хэмжээнүүд өрөнд авч байгаа. Одоо бид нар зүгээр энэ шалжтай энэ COVID-19-ийн асуудлаар иргэдэд тун ойлгомжтой байдлаар одоо баруун босторнуудад бол одоо улаан шар ногоон гэдэг ингээд өнгөөр ялгсан өнгөний кодор ялгсан ийм бэлэн байдлын дагсан хариу арга хэмжээ авах хүмүүст ойлгомжтой ийм хэлбэрлөөр оруулж олон түмэнд бас энийгэ зарлая гэсэн ийм бодолтой байгааг бас
хэлээ. Тэгвэл хариу арга хэмжээний төлөвлөгөө эсрэг батлагдсан. Эний дагуу төсөв мөнгө нь гарсан. Бэлэн байдлыг бол бид нар бас нилээ хангаж ажилласан учраас өнөөдөр энэ одоо нүүр тулж байгаа юм дээр бас тодорхой арга хэмжээг цаг алдах тухай авах юм боломж нөхцөл бүрдэж ажиллаж байгаа гэж хэлж болно. За тэр мөнгө зарцуулалттай холбоотой юугаар сангийн сайд Сангийн сайд Чимдэн Хүрл Баатар. За, одонтой их шинэ асуултанд хариулъя. За, яг энэ ковидтой холбоотойгоор 418.9 сая ам долларын одоо зээл болон тусламжийн гэрээг бол байгуулсан. За, энэ талаараа би бас өчигдөр сангийн аам дээр хэвлийн урал хэлгэж бүгдэх мэдээллийг хүргүүлсэн байж байгаа. Бүх баримттай өгсөн байж байгаа. За үүнээс төсвийн дэмжлэг хэлбэрээр 199.5 сая Америк доллар. Энэ бол Азийн хөгжлийн банкнаас 199.5 нь олон улсын валютын сангаас авсан байгаа. За одоо яг төслийн санхүүжилт хэлбэрээр бол 32.8 сая Америк долларыг бол аваад байж байгаа. Тэгэхээр үлдсэн хугацаанд энэ онд бид нар багтаагаад 100 сая ам долларыг төсвийн дэмжлэг хэлбэрээр 86.8 сая ам долларыг төслийнхөө санхүүжилтээр үлдэгдэл авчаадаг байгаагаа амжуулаад авна гэсэн ийм бодолтойгоор ажиллаж байгаа гэдгийг хэлье. Энэ зорилт нь бүгдээрээ анх тавигдсан зорилтынхаа дагуу бүгд ашиглагдаад явж байгаа. За томоохон одоо эрүүл мэндийн ч юм уу Дэлхийн банк ч юм уу Азийн хөгжлийн банкны мөнгө нь бол шууд та сангийн амны төрийн сангийн дансанд орохгүйгээр тухайн ажлыг хийж гүйцэтгэж байгаа компани данс руу цаад олон улсын банк санхүүгийн байгууллагаас шилжиж ордоо гэдгийг бол та мэдж байгаа хаа гэдгийг хэлье. За хоёрдугаар нэг хэлэх гисэн зүйл бол өчигдөр авч хэрэгжүүлсэн энэ арга хэмжээний харах юм бол бид нар өмнө авч хэрэгжүүлж исэн арга хэмжээнүүдийг ерөнхийд нь өргөжлүүлж хугацааг сунгах юм хэлбэрээр авч явж байгаа. Өөрөөр хэлбэл гэв гэн тийм юм боллоо сандраа дээш тийш өсчээ шин арга хэмжээг сэтж олоод байгаа зүйл бол байхгүй гэдэг хэлээ. За одон төв хөшөөний юм яд тодвол. За энэ бэлэн байдлын төлөвлөгөө байгаа гэж ярьж байна. Тэгэхээр эн чинь одоо шинжлэх ухааны үндэслэлтэй төлөвлөгөө босруулж чадсан юм уу, чадаагүй юм уу? Ягаад гэхээр иргэдийн бухимдал маш их гарсан ш. Эхлээд нийтийн тээврээр яваа гэснээр сүулдэ одоо халдваргүй байдал нь бол эрсдэлтэй учраас бүгдээрээ хувийн машинаараа яваа. Дараа нь тэр махны одоо нөөцийн махан дээр яаж орчрлуулж ийн гих мэтлэн энэ бүх зүйлүүдээ сарахад ийм шинжлэх ухааны үндэслэлтэй бэлэн өндөржүүлсэн бэлэн байдлын ийм төлөвлөгөө байгаа гэхэд тун эргэлзээтэй нэг дараа гараад нэг юм ярина. Энэ менежментийн арга барилаа жоохон өөрчилж болохгүй юу? Гадаадд байгаа монголчуудыг бид нар яаж их одоо сэтгэлийн зовоол нэг мессеж явуулахад л одоо масс мессеж гэдэг юм гарцсан маш бүгд рүү нь явуулж болж байна. Энэ хүмүүс рүү өнөөдөр бүгднтэй нь харьцаа тогтоож болж байна. Ингээд нэг шин менежментээр ажиллахгүй л нөгөө дэлхийн 2 дугаар дайны танкны эсрэг л нэг зүгээр явган цэрэг явуулаад байгаа юм шиг ийм хоцрогдсон арга барилаас салмаар ба шүү. Маш олон. Най содоод төрсэд. Энэ хариу арга хэмжээний төлөвлөгөө юмнууд гарцаа. Энэ чинь ганцхан би суулж хийсэн юм биш. Энэ мэрэгчлэн хүмүүсийн суугаад маш олон талаас нь үзээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөмжийн аваад олонсын жишиг хандлагыг хараад тэгээд хийгдсэн ийм төлөвлөгөө стратег байгаа. Энэ дагуу хийж байгаа зүгээр хэрэгжилтэн дээр наан цаан алдаа гарч байгаа юм уу одоо буруу зүг ойлголт явж байгаа зүйлүүд байж болноо. Энэ одоо зүйлүүдийг тухай бүр болгон засаад явж байгаа. Бид нар өнөөдөр дархан сэлэнгэд авж байгаа арга хэмжээг тав хүн харж авах. Улаанбаатар хотод авж байгаа арга хэмжээг авж авах. Яг одоо энэ Улаанбаатар хотод 600 мянган хүнтэй монголчууд анх удаа бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжиж 600 хүнийг нэг одоо юугаар ингэ зохицуулт ингэж хийж байгаа та холбогдуулж байгаа. Одоо зүйл гарсан зүйлүүд байгаа. Зүгээр нийтийн тээврээр явуулахгүй гэж хэнийг машины хувийн машин явуулахгүй гэж хэн ч хэлээгүй. Хэн ч хэлээгүй. Тийм учраас энэ нийтийн тээвэртэй холбоотой зохицуултыг нийслэлээр хийж байгаа. Нийслэл онцгой хүмүүс энийг хийдэг. Гэхдээ бид бүхэн энэ бүгд бол яг одоо авах. За доож энэ зүгээр сонгилцээ.
Саран гэрэл сайд. Танх мас. За, би одон төгөшөний саний хийсэн дээр жоохон тодруулга хийе гэж бодлаа.